Манай Мөрөөдлийн театр продакшны сошиал ертөнцийн гол дүр шоу тоглолтыг үзэхээр цаг заваа зориулан ирсэн эрхэм үзэгч та бүхэндээ чин сэтгэлээсээ баярлалаа хэмээн мэхийн ёсолж байгааг маань хүлээн авцгаана уу. Баярлалаа, үзэгчид ээ. Яг одоо та бүхний өмнө маш өндөр бооцоотой боксын тэмцээн эхлэх гэж байна. Та бүхэн болоод энэхүү боксын тэмцээний үзэгч болон шүүгчээр нь ажиллах ёстой юм байна. Маш өндөр бооцоотой боксын тэмцээн. За, ингээд би та бүхнийхээ өмнө баг тамирчдыг өрье. Миний зүүн гар талаас хөх болон улаан булангаас Батаа дасгалжуулагчтай баг тамирчдыг урьж байна. Харин миний баруун гар талаас хөх булангаас зулаа дасгалжуулагчтай Алтан шагай баг тамирчдыг урьж байна. За, манай Алтан шагай тамирчин бол олон жил боксоор хичээллэсэн, өөрийн гэсэн арга барилтай олон ай тэр олон тамирчдыг бас цэвэр нокаутаар ялж байсан ийм туршлагатай манай шилдэг боксчдын нэг байгаа. Бата дасгалжуулагчаа. Шүүгч ээ. За, балай юм болж байна. За, яасан? Манай тамирчин ухаалч босч ирдэггүй. Үлдчих, үлдчих, үлдчих. Тэгвэл одоо нойлсон танай спортороо. Манай спортороо нойлохгүй. Би нэг тамирчин олоод ирье. Одоо аваад ирье. Яасан гинэ? Тамирчин олоод ирье. Оо! За, манай нэрт дасгалжуулагч Бата маань үзэгч дундаасаа өөрийн тамирчдаа олох гэж байгаа юм байна. Энүүгээр дүүрэн тамирчид байна. Бүдүүн тамирчин байна, тургах тамирчин байна. Хөгшин тамирчин байна, залуухан тамирчин байна. Энэ яасан гоё тамирчин бэ? Энэ шивээстэй тамирчийг урьж байна. Алга тушаал дэмжээгүй. Эрхэм хүндэт үзэгчид ээ, та бүхний төлөөнд болсон нэгэн сайхан залуу гарч ирж байна. Гурван баярж алгадагч. Дасгалжуулагчийн ард алхах хөө. Урд л занхаагаад алхаад ах юм аа. За, шогшин шүү. Хоёр гараа энэ дээр тавьчих. За, дэмжээд алга тушаал өгье. Энэхүү гарч ирж байгаа тамирчин бол манай тамирчин Алтан шагайтай өнөөдөр халз тулалдах ёстой юм байгаамаа. Хоёр тамирчин. Ай! Ай! Яаж байна чи? Болоогүй шүү дээ. Чи миний хойноос миний хойгуур ордог нь юу юм бэ? Яах гээд байгаа юм? Аа, амжилт биш тэврэх гэсэн гинэ. Аа. Тийм байлгүй. Тийм байлгүй дээ. За юм. Аа. Манай яасан аймхай юм бэ? Шууд намайг урдаа бариад тахтай юм бэ? За, бид тэр орж хувцас олчоод ирээд. За, тэг тэг. Хаашаа. Гүүлдэ гүүгээч дээ. Сая эндээс гарч ирэхдээ их гоё хөнгөн шиг гарчсан. Энэ жоохон шоконд орчих шиг боллоо. Нилээд туняа муутай ороод явчлаа шүү тийшээ. Шүүгч. Энэ юу энэ манай мэрэгжлийн тамирчин чи мэрэгжлийн бус амьтныг нэг л цохино штэ, зүгээр юм уу? А, тэрийг бол би мэдэхгүй. Тэр түргэн тусламж эмнэлгийн дуудсан энэ хүн зориулсан. Оо, яана энэ хүний маань бүр явуулчлаа. За, билээ билээ. За, тэгэхээр би юуг нь нуух вэ? Яагаад маш өндөр бооцоотой вэ гэсэн бэ? Энийг би тайлбарлая. Манай продакшнтай өнөөдөр Хөгжилтэй аялал компани хамт олон хамтарч байгаа. Хөгжилтэй аялал компани хэрвээ гарч ирсэн үзэгч ялагч болох юм бол гадаадад 100% үнэ төлбөргүй аялах эрхийг бичгээр шагнах ёстой юм аа. Тийм болохоор энэ үзэгчийгээ би ялагч болоосой гэж бодож байна. Энэ хүн маань ялагч болохын тулд хамгийн гол нь та бүхний урам зориг өгөх алга ташилт уухай дуу хоолой байх ёстой байгаа юм шүү, үзэгч ээ. За, ингээд тамирчдаа урьж байна. Билээ. Манай тамирчин бэлэн шүү. За. Хоёр тамирчин. За, орч. Ой ой, чи хаагуур нь орох гээд байгаа юм чи. Наа чи хаалга гэж юм байхгүй. Ерөөсөө миний өөр энэ авчаа ор. Ор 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 ор. Эй, харж гинөө. Харж байна уу яарах гээд байгаа юм. Хүүе! Ямар. Ой, буцаа гараад ирээ, гараад ирээ. Гараад. Бой. Аа, жоохон ингэлдээ. Ингээч дээ. Аа, өвс идэв чи усууж яасан юм ааш нэг. Аа, би ч биш юм. Адилхан юм байна, адилхан юм байна. Ингээ орчих. За. 50 50 50. За. За, дээр. За, наашир. 50. За, алхаж байгаа тамирчин. 50 50. Бача, гарыг гээд. Тайвшралтаач. 50. Гоо гоо. Боллоо. Болоогүй. Болоо. Тэмцээн эхлээгүй байна. Алхаж байгаа тамирчин. Сэтгэл зүгээ дар. Ой ой, Сэтгэл зүгээ дар. Дар наашаа. Яах юм бэ? За, 50 за 50 за 50. Боллоо чи боллоо. А, галзууч орно шүү урагшаа. Боль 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 50. Боль. Боль. Боллоо 50. Боллоо чи бол 50. Наа чи одоо 50. Хүн үү алга уу? Юу вэ? За, байж байгаарай. 50. Өөрсдөө аваад тасаж үзчихэ. Зулаа тасаж болж наашираа. А энэ бас гэмшээд ухаарад байгаа юм байна. Ухаарлаас яасан урд юм бэ? Уг нь бас гэмших юм ааш аавас. 50. Наад хүний чи хараад байсан алтан шагаа тамирчин чи бас яг тас хийсэн эрүүл хүн мөн үү? Аа? Энэ нэг нокаутны юм байгаамаа. Яг хөө тэрийг ойлгоорой зүгээрээ гэхдээ зүгээр. За амжилт. Энэ бол сэтгэл зүйн дайралт шүү дээ. Битгий айцгаа. За чиний минь зүрхний пульс мүлс гайгүй байгаа. За малгайгаа өмсчих. За өмсөж явах. За ингээ. Ай. Ингээд нэгдүгээр раундыг эхлүүлье. Юу зөв. Чиний бол бусад зугтагч бол маш зөв. Мэдээж өрсөлдөгчдөө цохиулахгүй байхыг хичээх ёстой. Одоо би та хоёртой дүрмийг танилцуулъя. Хөөе. Шүлгээ. Ядаргаа. Хай. Энэ яас даралттай юм бэ? Аа зөв. Ухаарал их гоё. Аа зөв. Гэмс нь ойрхон юм да шаавас. Энэ хүн яалчгууд час хийсэн эрүүл биш. За та хоёртой би <clears throat> дүрмийг товчхон танилцуулъя. Та хэрвээ энэ тэмцээний боксын тэмцээний ялагч болох юм бол гадаадад 100% үнэ төлбөргүй аялах эрхийн бичгээр шагнагдах ёстой. За ойлгосон биз? А энэ байгаа олон үзэгчид чиний талд байгаа шүү. Энэ хүмүүсийн итгэлийг даагаарай, битгий алдаарай гэж би чамд нэгдүгээр хэлмээр байна. За тэгээд нэгдүгээр раунд яах вэ гэхээр та хоёр маань бие биендээ түрүүлж хэн нь гурван удаа гар хүрнэ, тэр хүн л ерөөсөө ялагч болно. Биеийн аль ч хэсэгт хүрж болно. А гэхдээ чи өөртөө алтан шагаа тамирчинд гар хүргүүлэхгүй байх ёстой. Тийм үү? Мэдээж бусад зугтана ойлгосон. А алтан шагаа тамирчны аль ч хэсэгт нь биеийн аль ч хэсэгт нь та гурван удаа түрүүлж хүрэх юм бол ялагч болно. Ойлгосноо? Ойлгохгүй асуух юм байна уу? Байхгүй юу? За, ингээд бүгдээрээ үзэгчдээ боксын нэгдүгээр раундыг эхлүүлье. Ой ой. Чи эрийг одоо Эрийг чи зодолдох юм уу яах гээд юм бэ? Чи зодолдох юм уу? Та зугтахаа түрүүн тавиад юм. Эхлээд энэ хүний биед та гурван удаа хүрэх ёстой. Чи Бас тийм ээ? Эрэгнээс гарч гэр мэрлүүгээ харих гээд байгаа юм яах гээд. За, Хөөе. Эрийг Чи эрийгэндээ оролдлоо чи. Эрийг араач. Зугтаад байна шүү дээ. За. Ажиг ажиг. Чи бүжиглээд ах юм аа. Чи баар л байгаа юу? Зугтаж зугтажсанаа шууд баар л ороод таанцлаад болдог ш. Бүжиг зодолдлоо. Хөөе, наашиг. Энэ би дүрмийг хэлсэндээ энэ бол бокс, энэ нөгөө чон торох гэдэг тоглоом биш байхгүй юу? Тий. Тэгээ бодоод байсан чи энэ хүнийг хэлээд байсан чинь өөрөө бас яг тас хийсэн эрүүл хүн мөн үү? Хараад явах нь оо сайхан зугтоо. Тэнгүүтээ. Оо, ингэж ингэж янзтай байгаа юм. Гоё байна л да. Манай залуучууд ийм гоё нүүрэмгий болсон, ийм гоё бие барих тийм юм байхгүй болсон их сайхан байгаа даа. Ингээ Бата дасгалжуулагч аа. Манай тамирчин чи зугтаж гүйгээд ах юм байна. Нүдийг боо. Оо тэгээ. Яаж байгаа? Манай Нүдийг боо. Тэгээ. Тэгэхгүй танайх чи ингээд ямар ч тийм өрсөлдөө явах боломжгүй болгочоод байгаа байхгүй юу? Оо зөв. ингээ сайхан аз эзний асуудал болгоо тавьчих энэ хоёроо. За наашаа яваараа. Хоёрдугаар раунд эхэлж байна үзэгчдээ. Наашаа. Нэр хэн билээ? Гомсрон. Боксын хоёрдугаар раунд эхэлж байна. Хой! Шүүгчээ. Наадах чи ер нь хүн үү? Юу юм бэ? За гэмшиж байна. Зөөл яваарай. Яа. Үнэхээр олон удаагийн үйлдэл дээр энэ хүн эрүүл бус гэдгээ харуул та. За. За одоо та хоёр сонсоорой. <clears throat> Одоо ерөөсөө үзэгчид бид бүхэн 10 л тоолъё Гомсүрэн. 10 тоолохын дотор л та хоёр бие биендээ нэг л удаа гар хүрэх юм бол түрүүлж гар хүрсэн хүний чинь ялагч болгоё. За би чамайг азтай ялагч болоосой гэж бол чин сэтгэлээсээ хүсэж байна. Ингээд хоёрдугаар раундыг эхлүүлье үзэгч ээ болоогүй шүү. За би мэдээд аваараа, мэдрээд аваараа. Ай ай. Ой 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 ой. Ой ой. Ой бол Ай Ай! ай Ай! ай чи хоёулаа тас хийсэн хүмүүс биш шүү дээ бурхан минь яана. Нэг хоёр ингээд азарга мөргөлдөх гээд байгаа юм шиг юм байна. Бүгд хамтдаа 10 тоолж эхэлье. 1. За ажилладаг ажилладаг. Алж байгаа тамирчин урд чинь байна. Зүв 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 зүв. Ай ажилладаг ажилладаг. Алж байгаа тамирчин зөв байна. Сайн байна сайн байна. Гомсроо ажилладаг ажилладаг. Гомсроо ажилладаг. Яа бурхан ажилладаг ажилладаг урд чинь байна штэ. Урагшаа урагшаа. За чамд яг хоёр удаа хүрч болно. Гомсроо ажилладаг өдөө ажилладаг өдөө. Ажилладаг үзэгчдээ дэмжиж хаана байгааг нь хэлээд. Ваа зүв. Аа зүв. Аа зүв. 10 тоолоо болцноо. Говьлорой. Та хоёул нүднийхээ боолтыг авъя. Баахгүй хэн ч алга энд чинь. Чи минь хөөрхий ганцаараа энд ингэмээр болсон ахын. Ингээд ахын бокстоод байгаа юм уу? Ямаа самнаад байгаа юм уу? Мэдсэнгүй. За би чамайг уг нь яаж хийж байгаад ялагч болгочмоор байна. За тэгвэл ингээ. 2 дугаар 3 дугаар раундыг эхлүүлье. Одоо бол чиний нүдийг боохгүй. А харин чи эндээс нүдээ боосон гарч ирж байгаа тамирчинд нэг ч удаа цохиулахгүй зугтаж бултаж чадсан тохиолдолд чамайг ялагч болгоё. 10хан удаа тоолъё бид юм хүн заяа. За ингээд чамдаа амжилт хүсье, бүгд 10 тоолъё. 1 2 3 4 5 6 7 8 9. Чи дасгалжуулагчаа шалаад сэтгэл яаж байгаа юм бэ? Ядна. За баяр хүргэе. Ялагч болсон! Баттөмөр дасгалжуулагч. Үзэгч та бүхний дундаас гарч ирсэн нэгэн сайхан энгийн монгол залуу маань ялагч боллоо. Халуун баярыг хүргэе. Та бүхний маань ач маш их байлаа. Зүгээр. 5 1 2. Аа манай эрчүүд ялагдсан ч гэсэн бас нэгэндээ баяр хүргэе. Аа яаж байгаа юм бэ? Босолдоо! Босооч! Яаж байгаа юм бэ? За. Үзэгчдээ болоо штэ. Та нарт юу гини? Юуг л та нар дундаасаа гаргаж ирсэн хүний дээш давшичээл зугтаад байж байгаа үү? Энэ бол та бүхэнд барьсан сюрприз хиймэл хүн чүүчэл гэдэг зүйл байлаа. Тэгээ чи надаас өндөр юм бэ? Харин тийм байна. Баярлалаа, баярлалаа, баярлалаа. За ингээд та бүхнийхээ дундаас гарч ирсэн азтан болсон, ялагч болсон эрхэм үзэгчийгээ хүндэтгэөрье. Гомсон тайзаа. За ямар ч байсан баярыг тэр харлаа. Ийм олон хүн чамд итгэл хүлээлгэсэн байхгүй юу? Яг чи ингэж нөгөө. Аа. За баярлалаа Гомсороо миний хажууд гараад зогсчих. Өөрөө сая хаанаас гарч ирлээ? Ганцаараа явсан үгүй. Эхнэртэйгээ явж байгаа юу? Оо за. Нэгэн сайхан Монгол үсгүй бас өөрөө чи эхнэр юм байна. Хэдэн хүүхэдтэй вэ? Нэг хүүхэдтэй юм байна. За тэгвэл манайхантай хамтарч ажиллаж байгаа Цэцэгт мэндчилгээний хамт олонны бэлэг болох Час улаан сарнай цэцгийн энэхүү бэлгийг би чамд биш. Төдийгөөс өдий хүртэл чамтай хамт ханилсан, асалж явах чинь, алдаж онож явах чинь, аль ч цаг чинь үргэлж хажууд чинь хамт байдаг энхрийн хайртай ханьд чинь баглаа цэцгийг өргөн барьж байгаа маа. Гоё бай. Нэгэн сайхан Монгол үсгэд энэхүү цэцэг очин хэлсэн ёсоороо хөгжилтэй аялал компани хамт олонны зүгээс Мөрөөдлийн театр продакшны хамт олон мөн хамтран ажиллаж байгаа Гомсүрэн танаа хөгжилтэй аялал ХК-гаар улаан үүд итгэл хамт байгаль нуурын чиглэл үнэ төлбөргүй аялах эрхийн бичгээр шагнан сугай. Чи доор утас хаяг бүх зүйл нь байгаа. Сайхан аялаад амраад ирээрэй нэг шүү. Өөрөө явж амжихгүй бол яадгийн эхнэрийгээ явуулчаарай заяа. Сайн сайхныг хүсье. Танай гэр бүлд үргэлж сайн сайхан бүхэн тохиолдож явах болтугай. Суудалдаа сууж болно. Баярлалаа. Гомсүрэндээ баярлалаа. Оо гэр бүлийнх нь хүн тэд сууж байна. Оо хүүхдтэйгээ яв юм уу? Аа энд сууж байна. Аа за та хоёртоо аз жаргалыг хүсье. Сайхан Монгол үсгийг ханиараа болгож авсан байна. Монголын маань үрс маш олон болох болтугай. Та хоёр нэг биш нэлээд олон хүүхэдтэй болохыг бодоорой. Тэгээ та хоёртоо зориулаад би нэг эртний сайхан ерөөл тавьчих. Эмэгтэй бүсгүй чинь урд хормооноос чинь улаан цормон хүүхдүүд овуу цувуу унах болтугай. Хойд хормооноос чинь хорчгор тэрчгэр банди нар хоргол хомоо шиг цувах болтугай. Монголын үрс маш олон болох болтугай. Манай тоглолт үргэлжилж байна.